Сайн байна уу? Би Монголоос ирсэн. Миний нэр Отгон Баяр. DX Tech Laser Cutting компанид би 2 жилийн турш ажиллаж байна. Бүтээгдэхүүний чанар нь маш сайн, үйлчлэг нь гайхалтай. Өнөөдөр бид үйлдвэрлэлийн цехтэр зочлоор ирлээ. Энд ажилтнууд нь үнэхээр мэрэгчлийн бидний асуултанд төвчээртэй хариулт. DX Tech бол сайн бүтээгдэхүүн, сайн компани. Ирээдүйд бид DX Tech компанитай хамтарч ажиллах болно. Хэрэг та шилэн лазер хайшлах машин хайж байгаа бол DX Tech бол мэдээж хэрэг сайн сонголт юм.